Үзэгч та бүхэн амралтынхаа өдрүүдийг аяталтаа сайхан өнгөрүүлж байна уу? За энэ цагт эглэлээс мэдээний өрөөнд үзэгч та тавтаа морил. Үзэгч та бүхэнтэй ярилцахаар Монгол Суу ухааны Манукол Академи ерөнхийлөгч Бат-Отгон эглэлээс мэдээний өрөөнд хүрэлцээрсэн байна. За бидний ярилцлагыг хүлээн авч хүрэлцээрсэн танд амралтын өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Тэгэхээр Монгол Суу ухааны Манукол Академийн зүгээс сүүлийн үед одоо хийж хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр үйл ажиллагааны тухай мэдээллийг та бидэнд эхлээд өгөхгүй юу? Тий, бид нар ч одоо байгуулагчныхаа дараахан Монгол Суу ухааныг судлаад 11 бат ном бичээд 100 цуврал лекц хийгээд телевизүүдээр цацаад одоо нийт Монгол хүн болгоны чихэнд зүрхэнд сэтгэлд хүргэсэн. Мөн одоо сонсдог байх Монгол уул ус болгонд өвс ургамал болгонд хүргэсэн гэж бодож байгаа. Одоо бол энэ геноис сонирхол ер нь бол энийг Монгол Суу ухаан гэж нэг юм байдгийм байна гэдэг тэр геноис сонирхлоосоо хүмүүс бол жинхэнэ энийг эзэмших, мэдлэг болгож эзэмших. Түүний дараа амьдралд яаж практик болгож хэрэглэх, тэрний дараа амьдралаа яаж өөдөн татах, өөрийгөө яаж өөдөн татах гэдэг ийм дараагийн алхмууд руу шилжил явж байна л да. Тэгээ энэ хүрээнд бол бид нар Монгол Суу ухааныг өөрөөсөө үндэслүүлж, ургуулж, ишлүүлж, мөчрлүүлж, салаалуулж, цэцэглүүлсэн тэр үндэс болох тэр мөнх тэнгэрийн ухаан руу орчлоо. Судалгаа маань гүнзгийрээд нэг шатар ахаад. За тэрүүгээрээ бол бид нар сая ном бичээд, судалгаагаа хийгээд номоо бичээд одоо хэвлэлтэнд өгөө төмөө олны гар дээр өгөх ийм шатандаа явж байна. За нөгөө талаар бол энэ бид нар энэ лекцээ сургалт болгоод бүр сургалтын иж бүрэн хөтөлбөр програм боловсруулад сургалтын хөтөлбөр боловсруулад тэрнийхээ дагуу сургалт хийгээд 2 дахь жилийн жилдээ заагаад олон багш нар төрөөд олон одоо илтгэгч лекторүүд төрөөд ингээд сургалтаа амжилттай хийгээд явж байна. Тэгээ сургалтанд маань олон зуун хүн хамрагдаж тодорхой төвшөнд өөрсөндөө үр дүнгийн хүртэж шимтэж өөрсдөө биеэ засах, амьдралаа засах, гэрээ засах ийм төвшөнд ашиглаа явж байна. Тэгээ ер нь бол бас тархиа сэтгэлээ сүнсээ тордох, хөгжүүлэх энэ тал руугаа бас ашиглаад явж байна. За үүний дараа бол бид нар бас дараагийн төвшөнд энэ ерөнхий боловсролын сургалтанд энийг оруулах. Ялангуяа манай энэ Монгол Суу ухаан бол өнөөдөр Монгол улсын хил хязгаараас ерөөсө хүсүүсээгөө давчлаа. Монгол туурхтны хэмжээнд ороо явж байна. Тэгээ энэ туурхтнууд маань одоо ялангуяа наазах нь өвөр Монголоос өсвөлээ тэд нар ч нэг хятадын их гүрний дунд дотор байгаа уусч хаюултай байгаа учраас тэд нар тэр юмаа олж хараад угтаж мэдээд тосч бэлдэх ажил хийгээ. Тэгэд энэ одоо Монгол сургуулиудын захирлуудын холбоо энтрээс энэ Монгол Суу ухааныг дунд сургууль заах, сургагчиг болгож хэрэгжүүлэх талаас нь за яг Монголын засгийн газар одоо энэ эдийн засгийн сайд энтрээс бол энэ жилийн 14 оныг боловсрол эрүүл мэндийн жил болгож зарлаж байгаа юм билээ. Тэрнтэй холбоотой энэ та одоо энэ 61-р сургууль дээр энийг 4 жил туршсан гэсэн маш сайхан үр дүн гарсан гэсэн. Энийгээ одоо боловсролын сайдад тайлагнаач үр дүнгээ тэгвэл бид нар бас энийг хэлцэж хагаад дунд сургуулийн хөтөлбөр програмд оруулах талаас нь бас одоо ажиллаж үзмээр байна, анхаарч үзмээр байна гэсэн юм саналуудыг тавьж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол дотоод гадаадд айл төвшөндөө энийг бас бүр багаас нь сургая. За эзэмшүүлээ гэдэг нэг ийм хандлага руу орчлоо. Академийн зүгээс ч гэсэн бид нар Монгол Суу ухааны цэцэрлэг дунд сургуулийг бас байгуулах бодлогыг бариад ажиллаж байгаа. Гэх мэтчлэн ер нь бол яг одоо бид нар бол 13 дугаар 100 аль их цагийн юм энэ бол бидний амьдралд бидний зүрх сэтгэлд одоо бол падлиг болсон энэ нийцэхгүй зохицохгүй гэж бодож итэл харин ч бүр бидний зовлон жаргал бидний амьдралыг төвшин сайхан болгох энэ асуудал маань номер 1 чухал одоо үр дүнгээ өгөөд яваад байгаа. Тэр нь олон туршилтаар харагдаж байгаа учраас ингээд ийм практик хэрэглээний тал руу илүү оруулчаад байж байна л та. Тийм тэгэхээр Монгол Суу ухаан Манукол Академи гэдэг тэгэхээр таны яриад байгаа энэ хаан ухаан, хатан ухаан гэдэг тийм Монгол Суу ухаан гэдэг энэ яриад байгаа энэ зүйлүүдээс өнгөрсөн хугацаанд ярьсан энэ бүх зүйлүүдээс өнөөдөр нийгэмд ямар өөрчлөлт одоо гарсан гэж та хэлэх вэ? Нийгмийн тэр нөлөөлөл эргээд танд юугаар мэдрэгдэж байна? Ер нь номер 1 би бол Монгол хүний нэг Монгол байхын утга учирыг Монгол хүмүүс хаана мэдрээ юу да гэж. Тий. Ер нь бол бидний сургалт лекц яваад ирэхээр хүмүүс бол олон хүн иргэншлээ солио гадаадын иргэн болё Монгол хүн бол төрсөндөө гутарж гин гэдэг ийм сэтгэл зүйтэй байсан бол одоо танаа лекцийг сонсоо танаа сургалтанд суугаад би те Монголдоо үлдэх, Монгол хүнээрээ бахархах, Монгол өвөг дээцээрээ бахархах, Монгол түүх соёлоороо бахархах ийм олон сайхан үр дүн сэтгэл зүйн олон сайхан үр дүнгууд ухаалаг гэгэрэл үр дүнгууд гарсан гэж хэлдэг болсон. Тэгээ ингээд ахаар юуны өмнө бол нийгэм сэтгэл зүйд их том хүчтэй нөлөө туссан болов гэж би одоо бас нэг хэдэн жил өнгөрчлөө шүү дээ 100 цуврал лекц яваад өнөөдрийг хүрээ дараагийн төвшөнд ороод ирэхэд ингээд өнөөдөр бас нэг цаг хугацаа тодорхой төвшөнд өнгөрчлөө эргээ харж байхад бол нийгмийн сэтгэл зүйд Монгол гэдэг үнэлэмжийг нэмэгдүүлэхэд
манай лекц, манай энэ үйл ажиллагаа бол нэлээд одоо үр дүн. Дээр нь хоёрдугаарт одоо хаан ухаан, хатан ухаан бид нар жил болгоны одоо Мартин 8-нар эмэгтэйчүүдэд зориулаад хатан ухаанаар соён гэгэрх. Цэргийн баяраар эрэгтэйчүүдэд зориулаад хаан ухаанаар соён гэгэрх. Хаан хатан ухаан гэхээр бид нар тэр нэг төр барьж байгаа улс засаж байгаа хүмүүсийн ухаан гэж бодоод байдаг. Гүйлдээ энэ бол өрх гэр доторч хаан хатан ухаан ба. Өрх гэрийн дотор ийм хоёр хүн байгаа л тэр хаан хатан ухаан. Тэгэхээр яаж өнөөдөр энэ хаан хатан ухаан энэ чинь зүгээр л амьдралыг гэгэрлэр засдаг ухаан байхгүй. Маш товчхон хэлэхэд амьдралыг гэгэрлэр засдаг. Гэгэрлэр засна гэхээр зөв үнэн шударга ариунаар засахыг л хэлж байгаа. Тэгэхээр ийм ухааныг бол хүмүүс аваад амьдралдаа хэрэглээд бодит өрх гэрүүдэд эремүүдийн хооронд эцэг их үр хүүхдийн хооронд өрх гэрүүдэд ийм амьдрал дээр бодит гэгээн үр дүнгууд гараад эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр ийм ишлэнгээр явж гэн энэ цаашаа бүрч их боломж бидэрт олгоно. А ер нь нөгөө талаас одоо Монгол улсын жирийн нэг сайхан малчнаас ихсүүлээд Монгол улсын ерөнхийлөгч хүртэл яаж ийн Монгол сууханыг л ярьж байна. Та нар одоо өнгөрсөн нодон жил харсан байх Монгол улсын ерөнхийлөгч малчин хүн мянган мэрэгчлээ гэл. Энд чи айл 2007-8 онд л Бат-Отгон энийг Монгол сууханд ингэж сургадаг юм байна гэж заагаал малчин хүн мянган мэрэгчлээ хаан хүн 1943 мэрэгчлээ байсан юм байна гэл ингээл яриад ихэлсэн. Одоо өнөөдөр тэрийг Монгол улсын ерөнхийлөгч аваад малчтад мянган мэрэгчлээ гэсэн мэрэгжлийн үнэлэх өгсөн биш. Тэр үнэлэх дээр нь боловсролын яамны сайд, үйлдвэр хөдөө аж ахуйн яамны сайд, хоёр яамны сайдын тамгатай гар үсгтэй. Тэгэд чи бидний их сургуулийн диплом дээр ганцхан сургуулийн ректорын гар үсгт хамгаал байдаг. Тийм хүчтэй мэрэгжлийн үнэлэхийг хүртэл өгчөөд байна л да. Тэгээ энэ бол бодит үр дүн. За тэгээ ингээ харж байхад одоо ямар ч телевизийн нэвтрүүлэг энэ хэвлэл мэдээллийн хэрэгслээр явж байгаа хүмүүсийн энэ ярилцлага энтрийг үзэхэд ерөөсөө Монгол суугааны санаа тэр чигээр орцсон байна. Ерөөсөө хүн болгоны тархин яг Монгол суугаан гэж иш татаад Монгол суугааны үг хэлгээр хэлэхгүй ч гэсэн ерөөсөө л сэтгэлгэн тийш орцсон. Тэгээ би бас шавнартай ойр дотны хүмүүстэй хошигдгийг. Гэхдээ энэ монголчууд сая 2-3 жилийн өмнө те одоо ямар яаж сэтгэж илээ. Одоо бол бүгдээр их сэтгэгчнэр гүн сэтгэгчнэр суу сэтгэгчнэр болчихж байна. Маш их сэтгэхгүй Монгол суугааны сэтгэхгүй санааг бол монголчууд авч маш их сайн ашиглаж чадж байна. Гагцгүй Монгол суугаанд ингэж ийсэн юм а гэж хэлж чадахгүй л байна. Тэгэл яг нөгөө хуулдаг сэтгэхүйтэй улсууд чинь юуныхаа их сурвалжаа хайчаал нөгөө авдрын аваад алтын аваад авдрын хаяг хичээл хандаад байна л да. Тэгтээ яг хөө тэр тийм ч хэлбэрч тулсан Монгол хүний тарих зүрхэнд хүрж яах гэдэг чинь бидний хөдөлмөрийн үр дүн л байхгүй. Тий. Тэгэхээр таасаа хэлж юм л да гэр бүлд бас одоо хаан ухаан хатан ухаан за энэ бол ингээл ашиглагдана эрэгтэй эмэгтэй хүн одоо гэр бүл байгаа тохиолдолд хэрэглэгдэнэ яг энэ ухаанаар л явна гэд хэлж байна л да. Тэгээ сүүлийн үед бас яг манай Монголын нийгэмд одоо гэр бүл салалт гэдэг том асуудал гарч ирчээд энэ дээр одоо дээр доргуул анхаарлаа хандуулад байна л да. За би тантай нэг зүйлийн тухай санал солилцоход гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулга хаврын чуулганаар орох гээд хэлцэгдэж байгаа. За энэ дээр энэ одоо шинжилсэн найруулгыг бас та сонирхож үзвэ албаны хүмүүстэй ярилцаж үзвэ. Яг таны яриад байгаа энэ хаан ухаан хатан ухаан одоо яг энэ зүйлийг өнөөдөр яг энэ гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулга яригдж байгаа энэ цаг үед тодорхой хэмжээгээр ашиглах хэрэгтэй тэр зүйлийг тусах хэрэгтэй юм шүү. Би зөвхөн яг үнийг хэлэхэд тэр хуулийн төсөл мөсөлтөд бол танилцаагүй нэгдүгээрт. Хоёрдугаар танилцаач хэрэггүй байдаг. Төр засгийн сонсохгүй, хууль боловсруулж байгаа хүмүүс нь сонсохгүй, мэдрэхгүй болохоор тэр үр дүнгүй юм руу бид нар цагийн чинь амьдралын цаг минутаа бид нар уралдаж штэ. Зөвхөн ер нь бол зарчим нь зүй тогтол нь юу юм гэхээр хууль гаргаж бүх юмыг шийдэж болдгоо маа. Тий. Монгол суугааны ганцхан санаа тэр шүү. Хүнээ гэгэрүүлчих тэгвэл хууль хэрэггүй гэж. Тэгэл харал да 13 дугаар зуунд дэлхийн 49 улсын 44-ийг нэгтгэсэн байсан тэр их Монгол улсад их засаг гэдэг ганцхан хууль. Тэрний зүйл заалт нь 1893 зүйл заалтаа ганцхан хуулиар дэлхийг төвшдөгцсөн байхгүй. Тэгвэл одоо өнөөдөр 700-аад хуультай Монгол улс яагаад төвшөхгүй байгаа юм. Тэгээ одоо бүр нөгөө хууль нь явсаар байгаад ЭРМ-ийн хооронд гэр бүлд орж ирээд ЭРМ-ийн хүнжил дэвсгэрт орж ирээд баг сексээ яаж хийх үү гэдэг хуулиар шийдэх гэж байна. Ийм юм гэж байдгүй байхгүй юу? Ийм юм гэж байдгүй. Хуулиар бүгдийг шийддэг. Ёс суртахуунаар, хүн чанараар, хүнлэг сэтгэлээр, хайр инэрлэр сэтгэлгээ. Өөжил өршөөр энүүгээр сэтгэлгээгээр тэ заасан эн чин манайхан бол одоо ерөөс их буруу яваад байгаа юм. Тэгээ би одоо та бид нар өнөөдөр ингээ бүр хууль гэдэг аалцсан торон дотор хэрэгтчихэд байж байгаа байхгүй. Одоо удахгүй бид нарын хаашаа харж яаж бие засах уу гэдгийг хүртэл хуулиар шийдэх гэж байна шүү дээ. Гэхдээ эн чин хараа хүн араатан болоод байгааг шинж, хүн мал болоод байгааг шинж. Тэгээд нөгөө хүнд чинь ухамсар байхгүй, ёс суртахуун байхгүй, хүнлэг чанар, хүн сэтгэл байхгүй, ухаарал сэхэрл гэгэрл байхгүй болохоор бүх юм ингэдэг юмаа гэд
Тэгсэн чи одоо сая Улаанбаатар хот яах юм? Өнгөрсөн жилжингээ гудамж төсөл явуулаа шүү. Тэгэл нэг баахан гоё цэцэг урдаас авчраад тарилаа гоё болголоо. Уулзрам гоё болголоо. Тэр гоё гудамж гоё уулзраар чинь муухай хүмүүс яваад байна шүү. Тэгэхээр дор нь эвдээд байна. Тэгэхээр зэрэг яадгийг соёлын дүрм гаргаж шийднэ гэж байгаа байхгүй юу? Үгүй эн чинь болоочтой. Зүгээр л хүнээ гэгэрүүлчих, хүнээ хүн болгочих. Энэ цэцэрлэг дунд сургууль, их сургууль юу хийгээд байгаа юм? Энэ боловсролын яам сайд юу хийгээд байгаа юм? Боловсролын яамны бодлогын мэрэгчлэнгүүд юу хийгээд байгаа юм? Зүгээр л хүнээ хүн болгочих л. Хүнээ гэгэрүүлчих. Тэр зөв үнийн шударга ариунд сургачих. Тэгвэл энэ олон хууль хэрэггүй шүү дээ. Энэ одоо болох хэрэгтэй байхгүй тий. Сэтгэлгээгээ өөрчлөмөр шүү дээ. Сэтгэхүйгээ өөрчлөө. Бид нар маш өргөн цараатаа харж маш гүнзгий сэтгэдэг болох хэрэгтэй. Бидний эцэг дээдс бол орчлонгийн энтэй сэтгэж, орчлонгийн энтэй ухаарч, дэлхийн энтэй амьдрч чадчихсан. Тийм учраас тэдэрт бүх асуудал шийдэхэд амархан байсан. Төгс байсан. Одоо бид нар бол амбицны хүрээнд сэтгэхэд, аягны хонхрын хүрээнд амьдраад байгаа учраас өнөөдөр бүх асуудлаа яаж хууль гаргаж шийднэ гэж тэнэгтээ сууж байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч өнөөдөр ухаалаг төрийн тухай яриад байгаа. Энэ ухаалаг төр гэдэг чинь өмнөх энэ цагаа өмнөөс өмнө төр бол ухаантай байгаагүй, ухаалаг байгаагүй тод жишээ байхгүй. Тийм учраас одоо бид нар ухаалаг төрийн тухай биш, ухаантай төрийн тухай ярих цаг болцсон. Тэгэхэд өнөөдөр дөнгөж ухаалаг төрийн тухай ярьж эхлээд, сэтгэж эхлээд, ганц нэгэн сэтгэж эхлээд ярьж эхлээд байж гин гэдэг бол гонигтл түүх байхгүй, эмгэнэл түүх. Тийм учраас бид нар бол ухаантай хүмүүс өнөөдөр ухаалаг хүн байх тухай ярьж байна. Ухаантай байх төр, ухаалаг төр байх тухай ярьж байгаа гэдэг чинь энэ бол хүн төрөлхтний ухаарлас гэхээр ямар их хоцрогдож явааг, цаг үе нийгэм үйл хэрэг амьдралаас ямар их хоцрогдож байгааг харуулж бид нар энэ хоцрогдсон сэтгэхгүйгээсээ энэ пиадлын нийгмийн боолын нийгмийн сэтгэхгүйгээсээ гарах цаг болцсон. Бүх юмыг хүчээр ингэж хуулиар шийддэг энийг боолын нийгмийн сэтгэхгүй шүү дээ. Энийг болох хэрэгтэй байхгүй юу? Яг одоо миний ярьцлагыг бас телевиз үзэгчид үзэж байгаа. Тэгэхээр нийгмийн сэтгэлгээ, хувь хүн өөртөө өөрчлөлт хийхдээ сэтгэлгээгээ өөрчлөхөд хамгийн ихний тэр алхамчхам юу байх вэ? Ерөөсөө л гэгэрл. Гэгэрлэхээр зэрэг бид нар ууланд суусан нөгөө буддаг бодож магадгүй. Яг тэгж бодоод. Эсвэл бол цагаан хоол иддэг, бясалгадаг шинхааг бодож магадгүй. Гүү штэ. Монгол суугаанд маш ингээл. Чи амьдралын бүх зүйл дээр зөв бай, үнэн бай, шударга бай, ариун бай. Энэ гэгэрл гэж. Маш ингийн. Тэ. Тэгэхээр чин би ганцхан жишээл ярил 13 дугаар зуунд арабийнхан энэ монголчууд үнэхээр тийм гэгэрлийн улсыг Чингис хаан гэгэрлийн улсыг байгуулсан юм уу гэд. Тэгээд 17 настай хүүд шижир алтан том цар бариулаад их Монгол улсын баруун хязгаараас зүүн хязгаар туулсан. Хинч дээрэмдэг, хинч булаагаагүй, хинч алаагүй, хинч зовоогоогүй, хинч хохироогоогүй, хинч хуурж мэхлээгүй. Тэгэхээр зэрэг дорны эрдэмтэд энэ Монгол яагаад ийм хурдан, ийм гэгэрээд, ийм мундаг улс болчихв гэд нэг эмэгтэйг их Монгол улсын урд хязгаараас хойд хязгаар хүртэл морьтой туулсан. Хинч булаагаагүй. Тэгэхээр зэрэг энэ текстний дараа тэд нар юу гэж үзсэн гэхээр энэ Монгол улс чинь үнэхээр төвшин сайхны орон юм байна. Үнэхээр гэгэрлийн улс юм байна. Энэ чинь үндснээр ард түмнэрээ гэгэрч улс юм байна гэж хүлээн зөвшөөрсөн байдаг. Тэгээд арабын эрдэмтэд яаж ийм улсыг байгуулав гэд Монгол хааны ордон руу ороод хааны ордны номын санд байдаг тэр алтан судруудыг төр засдаг алтан судруудыг бүгдийг хулгайлж явсан байгаа шүү. Тэгэхээр зэрэг бидний эцэг дээдс энийг чинь те энэ орчлон хорвоо энэ байгаль ертөнцийг судлаад танин мэдээд тэр байгалийн хуулиуд дээр энэ төрийг энэ Монгол улсыг босгож ирсэн байхгүй. Өнөөдөр бид нар байгалийн хуулиас салчгаад байгалийн хуулиас ангижирч холдчихоод өмчирч хоцорчхоод тэгээд нийгмийн хууль гэж нэмгэн тэнэг бодлороо зохиомжтой хууль гаргаж ирчээ тэрүүгээрээ энэ улсыг төвшдөх гэж дайраад байгаа байхгүй. Явахгүй шүү дээ. Энэ явахгүй. Энийний баталгааны үгээр бидний өнөөдөр хуульж дуурайгаад байгаа суурин соёл иргэншлийнхэн чинь яг энэ байгалаас тасарсан. Амьдрал нь тэр нэг хаосанд ороо суучих. Амьдрал бүх юм нь байгалаас тасарсан. Тийм учраас байгалыг танихгүй, байгалыг